За баярлалаа. За ерөнхийдөө асуултууд бас давхцаж байна. Ерөнхийдөө энэ 5 жил 10 жил тоолно гэдэг чи одоо ер нь хэр зэрэг зохистой юм бэ? Энэ хуучин технологи хөгжихгүй цаасаар ажил явдаг байх үеийн хуйланд орсон заалтыг хэрэгжүүлсэн маягтай юм шүү. Яг одоо бол энэ чинь жилээр сараар байтал өдрөөр энэ Монголын энэ зүйлүүд чинь гарч байгаа үстэй. Хамгийн гол нь бас нэг асуулт нь ер нь танай энэ статистикийн хувь дүрм журам чинь улсын бүртгэлийнхээсээ тусдаа яваад байдаг юм уу? Улсын бүртгэлдээ явж байгаа өдөр тутмын явж байгаа мэдээлэл чинь шууд танай ишээгэл орчмоор харагдахын сая тэр хуамын орон сууцны улсын бүртгэл төр үл хөдлөлийн бүх үйлгээнүүд чинь бүгдээрээ явагдаж байна. Тэгэхээр хамгийн гол нь одоо энэс цааш энэ статистикийн хувьд чинь энэ заалт 5-10 жил гэж байгаа энэ заалтууд чинь өөрчлөлт орох ёстой гэж бодогдож байгаа юу? Тийм зүйл байгаа юу? Энэ чигээрээ ингээд тоолоод авах юм уу? Энэ хувь дүрм нэг энэ чигээрээ байх юм уу? А тэгэд өөр ер нь нэг дөрөн суудлын асуудал яригч тэр одоо яг төрд хамааралтай орон сууц гэж байгаа юм. Төрийн төрдөр бүртгэлтэй. Сая тэр 260 мянгаас ч хэдэн төрийн орон сууц, төрийн өмчлөлт бүртгэлтэй орон сууц байдгийн. Энэ тухай тодруулъя. За 81 Батуу дарга. За архим гүшүүн цогт гэрэл гүшүүний саналыг бол маш их дэмжиж байгаа алтан үеийн гүшүүн хоёрын ер нь бол энэ хүн ам орон сууцны тоолгыг бол өмнө нь бол нөгөө технологи хөгжөөг байхад бол 10 жил тутам засрын тоолгыг 5 жил тутам ингээ хийхээр ингээд ерөөхдөө дэлхийн нийтээр явж байгаа. За бидний одоо санал болгоод байгаа энэ төрийн их хөгдөлгээд хурлын дарганы саналлахаар хэрэгж энэ төсөл хэрвээ амжилттай хэрэгжиж чадах юм бол бид хүн амаа за жилээр сараар за болж үл өдрөөр яг бүртгүүлээд байгаа юм бол тэ төрөлтний асуудалд ингээ бүртгэ тоог бол ингээ тогтмол гаргаад байгаа боломж үүртэх юм аа. Тэгээ энэ маань төлөвлөлтөнд ашиглаад за энэс гарч байгаа төрийн шийдвэрийг ийм Монголын одоо сервис үйлчлэг төрийн үйлчлэг болгоод үзүүлэх ийм боломжтой байгаа юм аа. За дараагийн асуулт яг төрийн эзэмшлийн байшин орон сууцны дүн бол энэ тоолоор гарч гараагүй байгаа. А яг хүн амьдрдаг сууцны тоолд гарсан. Нийт сууцтын хүн амьдрдаг сууцны тоо гэдэг. За орлоо. За Хүрл Баатарын булганд төв гүшүүн дараа нь Чадамбын Баатард нэгшүүнээр тасалсан. За энэ 2020 оны тооллогын судалгаа өмнөх онуудынхаас хэр илүү сайн наривчлалтай болсон гэж